нэвтрүүлэг. Нэмээ үзэгч та бүхэнд 7 хоног болон ТV студиудээр үзэгч та бүхэнд $5,000 төлөө ард түмний супер шоу нэвтрүүлэг TVKARAOKE инхүү эхэлж байна. Мэдээж манай өнөөдрийн нэвтрүүлгийг үзэн суугаа урд урдны манай нэвтрүүлэгт оролцож байсан. Дараагийн удаа нэвтрүүлэгт оролцох хүсэлтэй. За мөн $5,000 эзэн болох сонирхолтой чин хүн сэтгэл зүрхэнд нь энэ нэвтрүүлэгтнийг ороод үзээд алдах юмсан гэсэн мэдээж бодолтой маш олон залуучууд мэдээж байх болгоо зөнтэй байгаа. Тэгээд энэ талаар ямар ч байсан чин сэтгэлийн маш үзүүштэй сонирхолтой халуун ярилцлага төвөхгүй өөрнөх болно. Нийт оюутан залуус та бүхэнд энэ оройны мэндийг хүргэе. Ингээд сая манай хөтлөгч ярьсан 10 сарын 27-оос эхлээд бид нар одоо энэ сайхан дууны уралдааныг хийж эхэлсэн. Тэгээд нийт 11 удаагийн одоо нэвтрүүлэг явсан байна. Тэгэхээр энэ уралдааныг шүүх болсон одоо анхны саналыг бол одоо манай Данж төвийн тэргүүн төгөлдөр тэгээд манай шав жавхлан одоо тавьсан анх. Тэгээ би эхлээд бас бодчихсон чи юун тэмцэн бэлээ яах вүлээ гэд. Тэгээ сүүлд нь бодсон чингүү одоо Монголын залуучууд ялангуяа Монголын ард түмэн уулаас дуун дуртай. Тэгээ дуугаар хөглөгдөж амилж түүнээсээ одоо эрч хүчийг авч яадаг. Тэгээ дуу гэдэг бол хүний амьдралд бол бас нэгэн том одоо энергийг өгж яадаг. Тэгэхээр бид нар бас энэ тэмцээнийг явуулаад ялангуяа залуучууд дуун дуртай хүн болгон одоо энэ тэмцээнд өөрийнхөө авьяас хүлэгийг сорж үзэх нь зүйтэй юм аа гэдэг. Би энд бол шүүгчээр оролцохдоо өөрөө шууд одоо дуртай одоо энэ тэмцээний шүүх болсон. За ингээд энэ тэмцээнийг шүүж яхад хөгжилтэй юмнууд заримдаа бас одоо энэ тэмцээнийг шүүж явах явцад үнэхээр ийм өрсөлдөөнтэй багууд энэ төр нэлээд гарч ирсэн. Тэгээд энэ шүүгчдийн бүрэлдэхүүнд би бас бодоод байгаа. Хэдийгээр эн чинь бол заавал мэрэгжлийн дуучид биш шүү дээ, зүгээр өөртөө сайн дураараа болж байгаа дуучид. Тэгээд дуун дуртай улсууд орж ирж байгаа. Тэгээ энийг бас нөгөө мэрэгжлийн одоо талаас нь хүмүүс шүүж байгаа байх гэж бас айж эмзэглэж ээж магадгүй юм. Тэгэхээр бид сууж байгаа гэдэг чинь бол бид одоо яг мэрэгжлийн дуулаачийн уралдаан шүүж байгаа шиг биш шүү дээ. Тухайн дуу нөгөө дуулж байгаа баг маань хүн маань одоо хэрхэн яаж ойлгож өөрийнхөө одоо тэ үзлээр өөрийнхөө одоо тэр дуунд уярж явдаг тэрийг одоо өөрийнхөө хэрхэн яаж илэрхийлж ийн энэ бүх юмнуудыг л бид нар харж сууж байгаа. TVKARAOKE ард түмний супер шоу нэвтрүүлэг. Одоо харин манай залуус маань өөрсдөө яг бодож
яваага одоо шүүгчтэйгээ хуваалцсан. Шүүгчтээс асуух асуулт мэдээж байгаа бах гэж найдаж байгаа. Энэ нэвтрүүлэгт оролцож байгаа багууд одоо дууж байгаа. Тэгээд тэр дууных нь одоо сонголт нь одоо тэр хүмүүс одоо багууд өөрсдөө одоо хөсөн үг дуулж байгаа. Аль эсвэл одоо энэ нэвтрүүлэг одоо нэг хэмжээнд байгаа тэр хэдэн дунаас сонголт хийж ийнэ гэдэг энийг асуух гэсэн. За энэ сонголт хийдэг гэж байд юм уу? Цаанаас нь одоо томилж өгөх энэ асуудал бол биднэрт бас тогтсон тийм журам байдаг. Энэ юу вэ гэхээр тэмцээн маань уусаа ер нь өөрөө хэд хэдэн үе шатгаар явагдав. Эхний одоо шатны тэмцээнд бол багуудын мэндчлэгээ гэсэн утгаар. За энд бол багууд маань өөрснөө сайн бэлтгэсэн ийм уран бүтээлээр мэндчлэгээ дамжуулах ёстой. За түүний дараа одоо багийн ахлагчдын хоорондох тэмцээн гэдэгт бол суглаагаар бүтээлээ одоо сонгож дуулах. Ямар ч одоо бэлтгэлгүйч бүтээл одоо тэнд таарч магадгүй. За түүний ард талын одоо 3 дахь үндэссэн шат гэж ярьж байгаа. Энд бол шалгарч үлдсэн багууд нь яг үхээр дахиж өөрснийхөө хамгийн сайн бэлтгэсэн багаараа бэлтгэсэн юм уран бүтээлээ дуулах гэх мэтлээ. Цаашаа хэрв өрсөл дүнтэй байх юм бол дахин одоо сонирхолтой хэлбэрээр дараагийн шатуудыг бол сонгож гаргаж болдог. Шүүгчдийн бүрэлдэхүүний одоо бүрэлдэхүүн зөвлөсний үндсэн дээр юм шийдвэрийг гаргадаг юм байна. Ахтны чимээтэй дэлгэр талдаа аргалын үнэртэй гэрмэн байдгиймаа хүүгээ сансан авин баратай сүгэн өргөсөн эчин ёролтэй хүүхэд насмын цэцгэнд нүүлдсэн намхан толгод минь хүлээж байдгиймаа намайгаа сансан нутгийн улс минь намрын шүндө нулимста байдгиймаа араг сингэнсэн золон салхам авин урулар үнсэж өгтдөө би Монгол хөө би Монгол хөө. Угаад суухад ми $50,000 эзэн хэн байх вэ? Би энэ бол нэг хамгийн сайн төрүүлэл явах байх л та. Энэ хүмүүсийн цаашдын ирээдүйг би бас сайн харахыг хүсэж байна л да. Магадгүй энэ мэрэгжлээ хаяад дуучин болоосоо тийм ээ. Тэр $50,000 авсан хүмүүс. Энэ авьяастай хүн өнөөдөр Монголын урлагийн энэ тайз талбар маань хүлээж байгаа. Тэр орон зай нь бол байж байгаа. Тийм учраас би ч гэсэн хувьяасаа бол тэр гарч ирсэн хүмүүсийг яг өөрийнхөө мэдрэмжээр бол дэмжинэ гэж бодож байгаа. Тэгээд төгөлдөр ахын нэг санаачилсан юм байгаа шүү дээ. Усын тэргүүний уран сайхан ч гэж маш том цом тэр тэмцээн дээр л одоо нэг надад чинь одоо ерөнхий сайдын өгсөн ийм жижигхэн диплом хүртэл байгаа шүү дээ. Бүр тамга юу мүү дарсан юм уу дараагүй юм уу нэг тийм ээ. Тэгээ тийм юм биш бүр улсын дэргүүний уран сайхан чигээ тэр цомыг би барайл өгөхийг хүсэж байна л да. Энэ шатны тэмцээнд их орон хэмээх сайхан дуугдуулж их орноо магтан дуулахаар сонгож авсан байна. Амжилт хүсье.
За ингээд өнөөдөр энд оролцож байгаа бүх бүгдээ энэ тэмцээнд бүгдээрээ амжилттай оролцохыг хүсэн яриж байна. хайдага хатанда ууралда тихүүд сүргээрээ бэлсэн Хараа цуцаа тэнийгэр гавида одонгийн сүрээ хойдранда хисан тогсон мөрөн сэнэнгийн хөнөөс хүч хангаан оюун сондөр хөгрөх сэнэнгийн мөнгөн сондөр миний хорон сайхан орон минж болгын сор шиг орон За нэвтрүүлгийг анх шүүх болоод хурж ирээд хамгийн анхны нэвтрүүлгийг шүүж яхад би яагаад чинь за одоо би мэрэгжлийн хүн шүү дээ, хөгжим судлаач хүн те. Тэгээд нэг TVKARAOKE гэдэг нэвтрүүлгийг одоо шүүх нь юу л болдоо л гэсэн нэг тийм одоо юу гэдэг одоо мэрэгжлийн хүн те зүгээр нэг одоо сайн дурынхны гэдэг юм уу те зүгээр мэрэгжлийн бос хүмүүсийн уралдааныг шүүх нь одоо юу л болдоо гэсэн юм анх бас тэгэж бодогдчихсэн шүү. Тэгээд хэд хэдэн удаагийн уралдаан яваа тий энэ уралдаан маань ерөөс уралдаанаас уралдаанд чанаржаад итгэвчээ тий өрсөлдөө маш их гараад ингээд энэ дотроос ч бас үнэхээр тий зөвхөн мэрэгжлийн дуучид биш манай зүгээр жирийн ард түмэн дотор тий магадгүй тэднээс илүү сайхан дуучид бас одоо нуугдмал авьяастай өөрөлдөл тэр авьяас ил гаргаагүй олны танил болоог ийм дуучид бас байдгийм байх. Тэг үнэхээр бас ард түмэн дотроо орж тий энэ манай урлаг хаашаа явж байна ер нь хүн юу сонирхож байна тий. Тэгээ ерөөсөө л урлаг гэдэг чинь арт түмэн байж гарч ирдэг. Тэгэхээр зэрэг би бол явандаа энэ уралдаанд одоо өөрөө ирэхгүй татагдаад тэгээ цаашдаа ч гэсэн энэ уралдаан маань одоо бараг энэ төвшнгөөрөө яг энэ ирчээр ингэж явах юм бол магадгүй сүүлдээ нөгөө мэрэгжлийн дуучдыг тэ зүгээр суулгахгүй болгож их ийм хэмжээнд очиж байгаа байхгүй. Яагтвэл одоо манай мэрэгжлийн дуучдын дуулсан сайхан тэ дуунуудыг тэр дуучдаас зарим нь штэ илүү гаргаж дуулаад үнэхээр энэ хүний сэтгэлийг хөдөлгөөд одоо намайг ч гэсэн гайхшаалд оруулж байгаа ийм тохиолдол гарч ирээд байгаа учраас би бол одоо энэ явандаа энэ уралдаан бар их л одоо ийм өндөр хэмжээнд зохиогдох байх гэж найдаж байгаа. Алтан хөмрөө энэ би тансаг байгуулах хайртай
нэрэн зууны нарандин дүү эдэд хүний бүтээх хайртай хүн төрөлхтний хивлээсээ төрүүлж хүүгийн ёсоор бидэндээ твэрсэн ихээ шандаа би хайртай TVKARAOKE-д оролцож байгаа багууд шүү дээ. Тэр багуудад ямар нөхцөлийг бүрдүүлэх ёстой вэ? Нэгдүгээрт алтан гэрэл хасаа болохоор мэдээж TVKARAOKE нэвтрүүлэгт маш олон багууд оролцож байгаа. Тэдгээрийн дунд маш үзэсгэлэнтэй сайхан бүсгүйчүүд олон оролцож байгаа. Тэгэхээр алтан гэрэл ах маань нэр сэтгэл алдарч ирсэн үе байсан уу? Нэгдүгээрт хоёрдугаарт нь гэх юм бол маш тийм эзэгтэй үеийг алтан гэрэл ах авч удаг нэг суглаа авч орж ирдэ шүү дээ. Тэгэхээр алтан гэрэл ах авилгал авах боломж их олон байгаа аахгүй. Тэгэхээр та ер нь нэвтрүүлгээс өмнө гуанзанд орох ч юм уу те хоолнд даалгахаа альсгүй кармантын чихэрч гэх юм уу те тиймэрхүү авилгалууд авч ийсэн үү гэж асуух гэсэн юм аа. За. Ер нь бол бас ортой шүү. Авилгал өгөх гэж их оролдоо шүү. Тэгээд энэ бас л мэдээж яг дөрөв манай төгөлдрөө хэлдгээр үнэхээр мөнгө бодчил орж ирж байгаа улсууд чинь 5,000-аас за 50 төгрөгөөр нь алтан гэрлийг хооллолцвол энэ төр гэсэн тооцоо бодсон улсууд мэдээж байхыг үгүй харахгүй шүү дээ. Гэлэг ихтэй л энэ чинь оролцож байгаа багуудаас гадна манай телевиз үзэгчид байна. Энд хурж ирж хөгжөөнд дэмжиж байгаа 100 гаруй 200 хүн байгаа. Тийм ээ. Тэгээд нэгдүгээр дууны нэвтрүүлэг үнэхээр сайхан дуу сонсоод үнэхээр дуулж байгаа хүн чинь сэтгэл алдрах тохиолдол мэдээж байлгүй л яг үү. Дуу гэдэг чинь хүнийг тийм гоё болгож сайхан болгож шít. Сайхан дуу сонсоод уурлах нөлөөс туслах хүртэл тохиолдол зөндөө биш үү. Эч одоо хөтлөгч нь болоод тэгдэм сэтгэл нэг жаахан тэгдэг юм аашаа. Тэр сайхан дуу сонсохоор үнэхээр хөдлөхгүй байхын аргагүй. Тэгэхээр яалаа гэж тийм сайхан тэмцээнд оролцож байгаа улсууч юу гэж би нэг авилгалдах гэж орж ирэх юм. Энэ бол нарга. Бусад дуу нэвтрүүлгүүдээс бол мэдээж ялгагдах онцлогтой. Энэ зүгээр яг амьд тийм ээ. Ямар боломж вэ тэр хүн? Тэр бүгдээ ерөөсөө ямар ч бэлтгэлгүйгээр шууд амьд тэгсэн мөртлөө бас манай нэвтрүүлгийн хувьд бол шууд энэ телевизийн нэвтрүүлэг болж гарч идэг. Тэн дээр одоо засаж янзлах тийм ээ. Янз бүрийн эвлүүлэх барих тийм байхгүй. Шууд одоо ирээлний байдлаар одоо очиж идэгээрээ нэгдүгээр тонцлогтой. Хоёрдугаарт бол бас энэ манай залуучуудын за тэгээд ер нь залуучууд гэхгүй те ер нь нийт ард түмний маань чөлөө цагийг зөв зохистой өнгөрүүлэх нөгөө талаар бас тэр дуугаараа өөрснийгөө сэтгэл зүрхийг илэрхийлж мөн түүгээрээ бас өөрснөө хүмүүжиж байдаг ийм ач холбогдолтой гэдэг утгаар нь бол би илүү их онцлогтой байхаа гэж ойлгодог. Үзэгчд нэг ийм ойлголттой байна л да. Дуулах тал дээр болохоор ягаад гэвэл яг л адилхан сарнтуутай адилхан дуулсан шүү дээ. Бараг л илүү дуулсан шүү. Чингисийн жаргалсынхантай адилхан дуулсан шүү. Чулуун чимэгтэй адилхан дуулсан шүү. Гэтэл яагаад өөр хүн тэгж адилхан тийм өндөр түвшинд дуулааг байхад шинэ яагаад ингэ асагдчихж байгаа. Энэ бол бас л үзэгчийн нүдээр харахад бол заримдаа хэлж байгаа нь үний юм шиг гомдолтой байгаа юм л да.
Нэгдүгээрт энд нэвтрүүлгийн гол зорилго болоод журмыг авчицсан юм бол энэ багаараа оролцож байгаа хамт олонны тэмцээн. Энэ дундаас бас нэг хамт олон төрж боож гарч байгаа. Нэгдүгээрт. За хоёрдугаарт бол тэр хүн саран туяатай адилхан дуулдаг. Жаргал сайхантай адилхан дуулдаг. Жавхлантай адилхан дуулдаг. Ариунааг одоо яг дуурайж дуулдаг. Эсвэл дэлгэр мөрөн шиг одоо дуулахыг ирмэлцдэг. Ахтны чимээтэй Тэгсэн мөртлөө тэр хүн өөртөө адилхан дуулж чаддаг. Өөрөөр хэлбэл өөрийгөө нээж өгч чадахгүй байна гэсэн. Тэр хүнд тэр саран туяа шиг тэр жавхлан шиг тийм ээ гарч ирэх тийм боломж байгаад байгаа шүү дээ. Уулна. Тийм өөрийн гэсэн онцлог, тийм тембэр, тийм илэрхийлэх арга хэрэгсэл өөрт нь бол бурхан багшаас л заяасан байгаа гэдгийг тэр хүн өөрөөсөө ухахгүй байгаа. За энэ сайхан Монгол бүсгийн үзэсгэлэн үг энд хүрэлцэн ирсэн бүх бүсгүйчүүд дайн зориулж байна. Алсиус шимиттэжсэн намуудын ашара арцаа жигшиг дахирдсан лайхан сайхан хөмсгөрөө миний хайртай Хөрхөн бодгоё Үдэн дурнай шилсэн Сүмбэн цагаа хуруугаараа Үри мөвэ аягасаа Сүүн цайдгам сэтгэлдээ Миний хайртаатах Учиртай төрөөю Монгол үсгийн үзэсгэлэн Уламчиг хөрхөн бодгоё Багшаа та одоо энэ уралдаанд ингэ шүүж байна. Тэгээд энэ уралдаанд байж та айгүй цөөхөн дуу дуулагдаад байх юм. Тэгээд та нар одоо энэ дуунуудыг өгөөд идэв юм уу? Эсвэл тэр хүмүүс тэрийг дуулаад байгаа юм уу? гэж асуугаад байгаа байхгүй. Тэгэхээр бид нар бол тэр дууг өгөхгүй байгаа. Тэгээд тэр тусмаа ингээд наад чинь дандаа багшаа нийтийн дуун дотор эргэлдээд байна. Тэгээд дууны урлаг гэдэг чинь та өөрөө мэдж байгаа шүү дээ. Хичнээн агуу. Тэгэл дандаа нэг хідэн дуулдаг сүүлийн үед дуулж байсан хідэн залуучуудын дууг л дуулаад тий. Ялангуяа жавхлангийн дуу бол маш ихээр дуулагдчихээн ч гэдэм. Тэгэхээр энэ дээр бол би бас аль талдаа бодвочтой юм а. Энэ бол харьцангуй ойлголт. Ядгвал одоо тухайн хүний дуу их дуулагдж байна. Эсвэл нэг хэсэг дуу их дуулагдж байна гэдэг бол энэ бас нэг юм хилээд байгаа байхгүй. Энэ дээр эмзэглэх биш. Харин ирээдүгөө бид нар зөв харж нэрээ эн чи юу болж байна те. Энэ дээр магадгүй одоо те хүмүүс ч гэсэн бас өөрсөндөө дүн шиг шинжилгээ хийх хэрэгтэй болж байна. Дагуулсан энэхэн багын дурсан жас санахлаа хадгалж тулах амьдралын угчаа хамгийн түрүү найзыга зэрхимаа урмиг чинчори
тэгээд баярлалаа. Тэгээд энэ тэмцээн шүү. Мэдээж маргаан байгаа. Сая тэндээс бас орилол ууралж байна. Яах юм тэгэж. Шал өөр байцгаа хэлтэ бүгд энэ чинь тэмцээн штэ. Юунд нь уурлаад байгаа юм бэ? Би бүр битээ тэгж орилоосоо та бүгд өөрөө үлрэхгүй л өглөө тэрэггүй гэж үгээд шүү. Үлрэхгүй л өглөө тэрэггүй гэж үгээд шүү. Хараад эндүү хатуу байгаа юм шүү дээ сүултээ. Тэгээ сайн л шүү. Хэрвээ тийм дүгнэлт авч байгаа бол те би ярин зөөлөн байна гэж хэлчих болоо гэж яаж ийсэн хатуу гэж хэлж байгаа бол бүрсэн. Яагаад хатуу байх вэ гэхээр энэ олон хүний хөдөлмөр, энэ олон бидний өөрийнхөө зарцуулж байгаа энэ цаг, зав, энэ санаа, эргээ дараа жил уулзах тэр том тоглолтууд, тэр хөдөлмөр хөлсийг зүгээр нэг өнгөрөөмөргүй. Тэгээд мэдээж Монголд бол хамгийн анхны хамгийн өндөр шагналтай. Энэ чинь зүгээр манайхны хийж байгаа одоо пентатоникч тэр одоо энэ дуучдын ардын уралдаанч тэр гоцол дуучдын чуралдаан тэнд хизээж ийм өндөр шагнал өгж байгаагүй шүү дээ. Бид өгөх гэж шүү дээ. Яагаад бид тэр шагналыг өгөх гэж байгаа? Бид өнөөдөр тэр их хөдөлмөр зарцуулсан өөрийгөө олж харахыг хүссэн бусдад өөрийгөө илэрхийлэх гэсэн тэр чадварт нь үнэлгөө гэж. Хамгийн их ардчилсан, хамгийн их даяарчилсан нэвтрүүлэг байх хэрэгтэй гэж. Тий. Магадгүй тэн дотор үгийн сүлжээчгэл юм явж байгаа хэрэгтэй. Хүмүүст ч гэсэн тийм. Нөгөө талаар урлаг маань өөрөө бас одоо орчин үед бас л тийм л болоод байна шүү дээ, тийм ээ. Өмнө нь бол ийм бэлэн имийг хүнд өгдөг байсан бол өнөөдөр бэлэн имийг өгөх биш, дахиад бодлого задаачуд өгдөг болж шүү дээ. Хүмүүс дотроо зүгээр сонсож байхын хувьд хүртэл өөрөө тэр урлаг дотор тоглож явдаг болоод байна шүү дээ. Өөрөө нэг тоглогч нь болоод байна. Тийм ч учраас тэр Батцөх Хавьяатын хэлсэн нэг үг бол бас бодогддог л энэ надад. Их оновчтой юм байна да, санаа байна гэж. Яагаад гэвэл хуучин дуу 3 жигүүртэй, хөгжмийн зохиолч, яруу найрагч, дуучин гэсэн ийм 3 жигүүртэй гэдэг үс 4 жигүүртэй юм байна гэж тийм. Сонсогч гэдэг чинь бас нэг жигүүр нэмаа гэдэг. Тий. Тэгэхээр өнөөдөр дууг сонсож хүртэж өөртөө одоо шингээж өөрөө тэрийгээр сэтгэлээ одоо ариулж байгаа тэр хүн маргаашийн нэг санаархал нь юу гэхээр тэр урлагийг бүтээхийг зорддог болж байгаа. Тийм ч учраас энэ караоке маань тийм ээ тэмцээн маань одоо шоуны хэмжээнд хүрч чадсан. Дээрээс нь гэр бүлээрээ ирж зөвхөн түүнд оролцох биш үзхийг хүсэж байна. Магадгүй тэр үзэж яах гэдэг нь асар том бэлтгэл байгаа дараагийн үе шатнд оролцохоор ирж яж магадгүй л. Жога хэлгэн тамтлагын энэ шатны тэмцээнд их орон хэмээх энэ сайхан дуугдуулж их орноо магтан дуулахаар сонгож авсан байна. Амжилт хүсье.
За ингээд өнөөдөр энд оролцож байгаа бүх бүгдээ энэ тэмцээдээ бүгдээрээ амжилттай оролцохыг хүсэн яриж байна. хайдаг хатанда уурал тихүүд сүргээрээ бэлсэн Хараа цуцаа тэнийгэр гавида одонгийн сүрээ хойдрон хийсэн Тогсон мөрөн сэлэнгийн хөнөөс хүч хангаан оюун сондөр хөгрөх сэлэнгийн мөнгөн сондөр миний хорон сайхан орон минж болгын сор шиг орон. За баярлалаа. Баярлалаа. Ялгантчуудаа баярлалаа. Алтан гэрлийнхэн мессеж уншиж өгөх. Тэр дээр бүр авилгалчид гэж арилсан гэсэн юм дээ. Тэгээд нэг залуучууд бас бослог гаргана ям Игэл телевизээр ярилцлага өгнө 25-ын болио болоочтэйгээр орно өдр гэсэн шүү дээ. Тий. Тэгээд энэ би бас байхгүй заримдаа байхгүй байгаад байгаа шүү дээ. Тийм үү бас таарч байгаа. Энэ юунгийн их дайралтыг бол энэ төвлөрөх сэрэ багшаа үрлэх дайраад байх шиг байна. Энд нэг оролцсон багийнхан байгаа маа нэрийг хэлээд яах вэ? Тэгэхээр эндээс юу гэж нүг гэхээр өөртөө оролцсон байгаа. Тухайн өөртөө нь оролцсон тэр 7 хоногийн нэвтрүүлэгт нэг баг нь дөрвөлгүй юу? Тэр баг донд соёл урлагийн их сургуульд сурч байсан оюутан байсан байна гэсэн мэдээлэл надад өгөхгүй юу? Тэгэхээр болж байна наад мэдээллийг авлаа хамгийн гол нь баримттай нотлоготой ийм мэдээлэл байх хэрэгтэй. Тэгээ нотлогоогоо баримтаа аваад ир гэсэн чинь сурч байсан гинэ. Хариу яасан бэ гэж мессеж ирээд байгаа. Тэгээ одоо эндээс би уншиж өгье л дээ. Хариу яасан бэ? Бид нар үнэнч лоббигүй нэвтрүүлэгт орсон гэж бодсон юмсан. Бид яах ёстой вэ? Телевиз зараад өгөр явах ёстой юу гэдэг. За тэгээд тэгсэн чимээг байлаа. Тэгсэн дахиад бид нар 25 дугаар суваг телевиз орох гэж байна. Таны шудраг бус тэмцээний гэдэл явах болно. Болио болоочтой нэвтрүүлгийг та мэднэ үстэй. Цаашдаа ч явах болно. Та нэг л оошоохгүй байна да. Харж л байгаарай. Айхтар тал хэлж байгаа шүү.
хогатууд ирээдүй билээ. Өнчим хоцорсон хүч ирээдүй. Өнгөмөгтэй ширээдүй. Үзэсгэлэн тогтооч ирээдүй. Үзшгүй муу эзэн энэ залуус ирээдүй. Мoro харамсах зүйлгүй эрен зуна багталтайгаа бүртавья ингэж хэрвээ чадвар эрен хойч үедээ үрми их орнохай чадвар эдгээр эхрий чадаа энэ мочос секретээ $5,000 эзэн тодорхойлт бас хугацаа байна. Энэ хооронд шүүгчний бүрэлдэхүүн солигдох шаардлагатай гэж үзэж байна уу? Өшөө цаашаа өргөжих хэрэгтэй гэж үзэж байна уу? Нэг бол 3 дахь зам, үндсэн зам яг энэ бүрэлдэхүүнээр явах хэрэгтэй гэж үзэж байна. Тэгээд бид бол салахгүй. Бид нар өөрсдөө энэ эцсийн үзэн яадгийн нэг энэ болсон болоогүй гавьяатууд өнзөл төрлөө штэ Монголд. Тэгэхээр бид өнөөдөр жинхэнэ гавьяа байгуулсан тэр хүмүүс шагналын нүгэлд хөдөлмөрлсөн. Дуу чартун монголчууд ямар тариалан чартун биш тийм ээ. Тэгээд маш олон гавьяатанч мэддэхгүй, гавьяагч мэддэхгүй тэр олон хүмүүс дуулж арт түмнийг хуурж ясан дэр бол 5-6 нийлээ сайхан дуулаад тэр их өндөр шагналыг авах нь хамгийн зөв. Нөгөө талаасаа шүүгчид бас солих хүнс байхгүй. Яагаад гэвэл шүүгчдийг их солих тусмал нөгөө ёстой жинхэнэ авилгач орж иж магадлал өндөртэй шүү. Тийм ч учраас би бас энэ нэвтрүүлэгтэй хамтарч ажилласан энийг илүү бас барьж байгаа. Тий. Харахад дуучин юм шиг мөртлөө цаанаа юуч толгоонд нь бүр хов хоосон нүйл ус хуцалж байгаа нөхдөй зөндөө биш. Тий. Тэгээд нэг л их тийм том дууны ертөнцид амьдэрсэн юм шиг төгөлдөр нэг энэ мэрэгжлийн дууг мэдхгүй ээж их олон юм ярьж ийн гэж ярьж магадгүй. Би маш олон оюуны хэлээр маш олон мэрэгжлийг дүгнж хэлж чадсан шүү. Тий. Хэл мэддэггүй маа гэх тийм ээ. Намайг нэг хүн дэгж та яагаад англи хэл сурдаг юм шиг авилгалын хэлийг сурвал яах юм. Тий. Тэр олон детектив зохиол уншаал англиар яриад одоо жинхэнэ тэр өндөр одоо авилгалыг яаж авдаг хэлбэр рүү явж болохгүй л. Тэгэхээр би шүүгчдийн бүрэлдэхүүн бол өөрчлөгдөхгүй. Бид хатуул байна. Мэдээж маргалдах зүйл зөндөө л байна. Гэхдээ эцсийн дүн нь бид нар нэг зорилго дээр л бууж хамгийн шилдэг, хамгийн чадaltaй өөрийнхөө цагийг тийм зарцуулж чадсан хүн харагддаг шүү. Hi-Fi Records, Orange Records-ийн бүх салбаруудаар түгээж байна. Тийм ээ, хөгжмийн зохиолч Тогтхын Сэродын уран бүтээлийн тоглолт шинийн 15-ны бэлэгт сайн өдөр 2008 оны 2 дугаар сарын 21-нд 20 цагаас Улаанбаатар Паласын концертын их танхимд ганцхан удаа ерхий ивент тэтгэгч Тэс групп
зохион байгуулагч Z-Prime Studio. 4-4 оролын Монтаны жин шок дэлгүүрийн дэргэдэг цамсны дэлгүүрт Levi's Монтанер дотор хөнгөн цамц 2-ыг авбал 1-ийг бэлгэн бас 10% хямдралын алтан картууд там төчин Монтана тань хүлээж байна. Монтана мэдээлж байна. Бэлэн болон жинс Монтаны өмнөд гадуур цамц өвөл зөрөөсөн дотор тавьас байнгын 10% 2 жил ашиглах хямдралын алтан карттай одоо там төчин өвлийн гоёлыг Монтанаас. Hi-Fi Records, Orange Records-ийн бүх салбаруудаар түгээж байна. Тийм ээ, хөгжмийн зохиолч Тогтхын Сэродын уран бүтээлийн тоглолт шинийн 15-ны бэлэгт сайн өдөр 2008 оны 2 дугаар сарын 21-нд 20 цагаас Улаанбаатар Паласын концертын их танхимд ганцхан удаа ерөнхий ивент тэтгэгч Тэс групп зохион байгуулагч Z-Prime Studio. 4-4 оролын Монтаны жин шок дэлгүүрийн дэргэдэг цамсны дэлгүүрт Levi's Монтанер дотор хөнгөн цамц 2-ыг авбал 1-ийг бэлгэн бас 10% хямдралын алтан картууд там төчин Монтана тань хүлээж байна. Монтана мэдээлж байна. Бэлэн болон жинс Монтаны өмнөд гадуур цамц өвөл зөрөөсөн дотор тавьас байнгын 10% 2 жил ашиглах хямдралын алтан карттай одоо там төчин өвлийн гоёлыг Монтанаас. Тийм ээ, хөгжмийн зохиолч Тогтхын Сэродын уран бүтээлийн тоглолт шинийн 15-ны бэлэгт сайн өдөр 2008 оны 2 дугаар сарын 21-нд 20 цагаас Улаанбаатар Паласын концертын их танхимд ганцхан удаа ерөнхий ивент тэтгэгч Тэс групп зохион байгуулагч Z-Prime Studio. Hi-Fi Records, Orange Records-ийн бүх салбаруудаар түгээж байна. TVKARAOKE ард түмний супер шоу нэвтрүүлэг. Манай нэвтрүүлэгт оролцох юмсан гэсэн хүсэж байгаа хүмүүсийн хүсэлт, эрэлт, за үзэж байгаа үзэгчдийн тоо одоо эрс нэмэгдэж байгаа нь мэдрэгдэж байгаа. Анх нэвтрүүлэг анх эхэлж байх үе одоо энэ үе одоо цааш талслаад явах бай гэсэн энэ ирээдүйн үе ингээ бодохоор үнэхээр шүүгч нарын состав өөрчлөгдөх ямар ч арга байхгүй болсон. Учрын үг гэвэл үнэхээр одоо дөрвөн шүүгчээ одоо ингээл хараал үзэхэр чинь л Монголын хөгжмийн урлагийн хөгжмийн онлын одоо хамгийн одоо энэ манай үеийн хамгийн том хүн ганц цэцэг багш. Сууж хамгийн үнэн үгтэй энэний төлөө энэ ажлынхаа төлөө өөрийнхөө хамгийн залуунаас эрдэм боловсрол одоо бүх одоо хүч авьяасаа мэдрэмжээ зориулж байгаа ийм хүн байна. Гэтэл одоо хөгжмийн зохиолч Сэрод гэх чинь Чойн пат гэж Аз байтугай Холливуудад алдартай тэр алдарч жүжигчний кинонд 18 минутын турш их шиглэх хөгжмийн нэвтжсэн. Шанхай хөгжмийн сургуулийг төгссөн. Зохиосон дуу болгоно чинь шууд хит болж идэг. Хөгжмийн маш том зохиолуудын одоо автор ирээдүйн маш хөгжмийн олон том зохиолуудын автор байх юм. Ирхэм хөгжмийн зохиолч Сэрод оролцож байна. Донж төгөлдөр гэх чинь донж гэдэг нэр эргээд нөгөө төгөлдөр гэж шууд хүмүүс тусч байдаг. Төгөлдөр гэдэг нэр шууд донж гэж тусч байдаг. Хийсэн бүтээсэн ажлын ярих юм бол мэдээж уран бүтээл нь бол одоо байнга гэж ундарч байдаг. Энэ хүн байна. Одоо чинь нийтийн дууны одоо нэртэй уран бүтээлч. Одоо нийтийн дууны хан хүү гэж нэрлэдэг шүү дээ. Манай сониод. Манай ард түмэн. Тэр үнэхээр л яалч байгаа байхгүй дуусан дуу бүхэн хүмүүсийн дандаа ингэж зүрхрүү чиглэж байдаг сэтгэлийн хөдлөж байдаг уян ухаарл тэр эмзэглэл тэр бахархал хамаг юмыг төрүүлж байдаг энэ дөрвөн шүүгчгүүгээр одоо TVKARAOKE нэг нэвтрүүлэг одоо төсөөлөхий аргагүй болж байгаа. Тийм ч учраас анх энэ нэвтрүүлгийг хийя гэж ингэж бодож санаж хүсэж мөрөөдөж ингэж бүгдээрээ ингэ уулзалтаа явж явах үе. Одоо ингэ нэвтрүүлгийн энэ өндөрлөгөөс ингэ харахад өшөө биднээс ингэ ирээдүүл гайхамшигтай. Өөр одоо хувилбар байхгүй. Ингээд $5,000 хийзэд мэдээж 5 хүүхдийн томд байгаа. TVKARAOKE нэвтрүүлэг. Урагшаа. Эргэмэд
Эцэгч та бүхэндээ жигсэн гарч байгаа энэ сайхан хотлыг өргөж чимээг шорон хулган жилдээ та бүхэн ажил амьдрал аюулгүй дүүрэн байх болтгой хэмээгээд та бүхэндээ амжилтын дэдэг, авьяасын дэдэг, аюулгүй дүүхурын дэдэг хүсье ирэж байна. 7 хоног болгон та бүхэн TVS телевизээр гайхам сайхан бэлэг авьяаснуудтай хамтдаа дуулцаад хамтдаа 5,000 долларын эзэд хэрхэн төрөн гарцаа хулгыг хамтдаа сонирхцгаая. Эх 7 хоногт уулзцгаая.